За. Улсын хурлын 18 дугаар тогтоолын иргэжилтийг хангахтай холбоотойгоор засгийн газраас рүүгэн мэдүүлсэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн төслийг зарчмын хувьд дэмжиж байгаа. Гэхдээ үндсэн хууль тусгалаа олсон тулгуур зарчим бол хүний шударгаар шүүлгэх эрх, шүүхийн өмнө хүн бүр эрхтэгш байх, хүний халдшгүй байдлыг баттгах, өөрийгөө өмгөөлөх эрхийг хангахад чиглэсэн реформын шинж чанартай өөрчлөлт хангалттай тусаагүй гэж үзэж байна. Энэ их хурал хуулийн засаглалыг бэхжүүлэх, хүний эрхийн зөрчлийг арилгах тал дээр яг ийм реформын шинж чанартай өөрчлөлт хийх итгэл үнэмшилтэй байгаа гэж ойлгож байгаа. Гэтэл улсын хурлаас эрүүгийн байцаан шийдэх хуулийг 2017 онд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль болгон албан ёсоор өөрчилсөн боловч 1963 оны эрүүгийн байцаан шийдэх харилцааны хим хэмжээ зохицуултууд өнөө хүртэл ам бүх хэвээр байна. Хэргийн бодит байдлыг шүүх мэтгэлцээний үндсэн дээр тогтоох зарчмыг 2017 онд эрүүгийн процессын хуульд оруулсан хэдий ч хэрхэн хэрэгжих талаар хуулийн наривчсан зохицуултыг орхитуулсны улмаас мэтгэлцэгч талууд шүүхийн өмнө эрхтэгш байх зарчим ноцтой алдагдсан хэвээр байна. Тодорхойлбол мөрдөгч прокурор нь эрүүгийн гэмт хэрэгт ямар баримт авахгүй байхыг үзмжээрээ шийддэг онцгой эрх мэдэлтэй хэвээр байсаар байгаа нь эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд шударга ёсны зарчмыг ноцтой алдагдуулж байгаа. Түүнчлэн хуульд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа явагдах хугацааг хэр уртаар тогтоосон нь орчин цагийн хэлмэгдүүлэлт үүсэх, мөрдөх яллах байгууллагын дур зоргоор аашлах нөхцөлийг бий болгож байна. Тухайлбал хөөн хилдэх хугацааг 5 жилээр тогтоосон хэргийн тухайд хэрэг бүртгэх хугацаа 5 жил, мөрдөн байцаах хугацаа 10 жил, шүүхээр шийдэгдэх хугацаа 2 жил гэж тооцоход тухайн гэмт хэргийг шийдвэрлэх хуулийн хугацаа даруй 22 жил болж байна. Энэ хугацаанд яллагдагчид хэлийн хориг гэх мэт таслан сэргийлэх арга хэмжээ аваад мартчихдаг тал бий. Энэ бол хүнийг шударгаар шүүлгэх эрэхэд ноцтой халтсан, эрүүгийн журмаар хүнийг залхаан цээрлүүлэх, дуугүй байлгах ноцтой хим хэмжээ юм а. Гэмт хэрэг үйлцэн этгээдийг тогтоож яллагдагчаар татсан атлаа мөрдөн байцаалт нэрээр дахин 10 жил шалгахаар инхүү хуульчилсан нь эхлээд хүнээ олоод дараа нь хэрэг тохох хуучны арга барил одоо цагт амьлах аюулыг дагуулж байна. Үндсэн хууль заасан иргэн өөрийгөө өмгөөлөх эрх гэдэг нь шүүх хуралдаанд өөрийгөө өмөрч мэдүүлэг өгөхөөр хязгаарлагдахгүй ба хүн ямар хэрэгт буруутгагдж байгаа мэдэх, өөрийгөө цагаатгах баримт гаргаж өгөх, хууль заасан хүрээнд баримтыг цуглуулахыг шаардах, нотлох баримтыг шалгуулах, хууль зүйн тусалцаа авах гэх мэт олон хүчин зүйлсийн нийлбэр байдаг. Гэтэл хүн өөрийгөө өмгөөлөх эрхийг эдэлснийхэн төлөө төрөөс хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд саад учруулсан гэж үзэх, цагдан хорих, үндэслэл болох гэх мэт хүний үндсэн эрхийн зөрчил арилгахгүй байна. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд яллах тал болох мөрдөгч прокурорын эрх мэдэл багадаагүй. Тэдгээртээ шүүхтэр тэгш мэтгэлцэгч тал болох өмгөөлөгч нь мөрдөгч прокуророосоо баримт цуглуулахыг гуйдаг, хүсдэг хуулийн зохицуултууд ам бөхтөө байсаар байна. Энэ нь шүүхийн өмнө талууд эрхтэгш байх зарчмыг ноцтой алдагдуулсан хэвээр байна. Хүн өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх эрхтэй хэдий ч эрх зүйн мэдлэгээс хамаарч тухайн хувь хүний тухай өөрийн эсрэг мэдүүлэг өгөх боломжтой байдаг. Үүнийг олон улсад дуугүй байх эрхээр баталгаажуулдаг. Манай улсын эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх эрх зүйд хүний дуугүй байх эрхийг баталгаажуулсан заалт одоо хүртэл орохгүй байсаар байна. Мөн прокурорын албыг үндсэн хуульд шүүх эрх мэдлийн бүлэгт хамааруулж зөвхөн хараат бус хуульч ажиллахаар хуульчлан тогтоосон ч прокурорын үйл ажиллагаанд гүйцэтгэх эрх мэдлийг буюу захирах. За, улсын хурлын гишүүд үг хэлж дууслаа. За, одоо байнгын хорооны санал хураалт явуулахаар байгаа гишүүдийг танхимд урьж байна.